Өглөөний мэнд хүргэе үзэгчтэй, кофе цай нэвтрүүлэг үзэгч та бүхэнд студиэсээ шууд хүрэхэд бэлэн болсон байна. За Монгол улсад маань буюу Монгол Улсын консерваторт за олон улсын их хуурчдын 2 дугаар уралдаан зохион байгуулагдаж байгаа та холбогдлоо үзэгч та бүхэндээ уран бүтээлчд шүүгчдээ уулзуулахар за өнөөдөр студиэд ирсэн байгаа юм. Ингээд та бүхэндээ зочноо танилцуулбал Монгол Улсын консерваторын их хуур контрабас хөгжмийн багш профессор Баасан Хөө, за Оросын холбооны улсын Брайдин хөгжмийн дээд болон дунд сургуулийн багш, олон улсын их хуур хөгжмийн уралдааны зочин шүүгч. За Дани Тава, замун Улаанбаатар театрын удирдагч их хуур хөгжимчин Эрхэн Баяр нар хүрэлцэн ирсэн байна. Ингээ та гарахта өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг хүргэе. За юуны түрүүндээс олон улсын энэ том уралдааныгаас Монгол улстай зохион байгуулж байгаад маш их баярлалаа. Тэгээ таны хувьд бол яг харахгүй их хуур болон контрабас хөгжмөөрөө бас Монголд их алтартай хүн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд энэ уралдааныхаа тухаас танаас яриага эхлэе гэж бодож байна. За их хуур гэдэг хөгжим бол ер нь өөсөөд бол жишээ 70 жил болж байна Монгол. За төвний дотроос 1987 оноос эхэлж ингээд танхимын сургалтаар их хөр хөгжмийн сургалт эхэлсэн түүхтэй. Тэр үүргийг одоо гүйцэтгэх хувь зохиол надад заягдсан байна. Ингээд бид нэр шавнырын амтаар 2016 оноос Монголын их хөр контрабас хөгжмөртэй холбоо гэж олон улсын олон нийтийн байгууллага байгуулад эрэх дараа жил нь их хурц зориулсан бүтээлийн уралдаан гэдэг уралдаан зарлаад түүний дахиад 2 жилийн дараа анхны их хур хөгжимчдийн улсын нээлттэй уралдаан гэж зарласан 19. Тэр үед бол бүгд найрамд хятадд улсын одоо өөр Монгол орноос хөгжимчдэр оролцож байсан. За одоо 4 жилийн дараагаар Энэ уралдаанаа өргөжүүлээд бүр олон улсын уралдаан болгон хоёр дахь уралдаан гэж нэрлээд явагдаад одоо 4-5 хүн жана. Уралдаан бол өнөөдөр бол ер хамгийн эцсийн шат ирчээд байна. Аа өнөөдөр бол яг гол нэгэн шагналын маань эзэд тодроод тийм ээ. Тэгээ ер нь олон улсын гэхэлэр одоо аль аль улсаас нэг хичнээн хөгжимчин бас хүрэлцээрв. Ер нь бол нэг гадаадын 10 төгжвчд ирж хөрлцөн ирсэн байна. Төвний дотор бол одоо энэ жил анх удаа бүрээд тод зочноос ирж байна. За мөн Германаас ирсэн байна. Японоос нэг хүн ирэх гэж бас амжсангүй. За тэгээд дундад улсаас бүгдэн хаттарт улсын хөгжвчд ирсэн байна те. Ингээд үсгээр ер нь их хур хөгжим гэдэг өөрөө олон улсаас их түгэн дэлгэрсэн хөгжим үү? Нэг одоохондоо бол төгөн дэлгэрч эхэлж байгаа гэж хэлж байна. Ялангуяа Монгол тоорхтнууд ха дунд бол их төгөн дэлгэрч байна. Тэгээд одоо яг өнөөдөр бол одоо энэ ар Монголд ирээд суралцсан өөр Монгол оюутнууд бол хурд хятад ард улс очоод хөх хот болон тэгэл бус татуудад бол их хөр хөгжмийг төгөн дэлгэрүүлж байна. Тэгээд урд оронд бол одоо нэг 100 гаруй их хурцтай бий болцсон байна. За хойно ардлын нэг бүрээд орсон нь болохоор одоо анхны энэ багшлах зорилгоор анхны оюутан сурагчийг авчаа сургаад хоёр дахь жилдээ явж байна. Ингээл төгөн дэлгэрэндээ мөн Япон бол Япон, Австрал, Герман, Америкт бол ер нь бол тэнд бол төгөн дэлгэрч эхэлж байгаа. Тэнд яагаад гэвэл гарсан Монгол манай Монголын одоо иргэд тэнд бол янз бүрийн хөгжмөр бас нээж хоорондоо тоглож тэг тухайн орондоо бол Монголынхаа урлагийг сурталчилж байгаа. Төвний дотор бол их хөр байгаа. Их хөр тэгээ тэр орны иргэд бас сонирхоод сураад өөрийнхөө журмаар өөрийнхөө зүгээр хувийн сонирхлоороо ингэ суралцж байгаа эхлэлүүд бол байна байна зөнтэй байна. За тэгэхээр Дани Тава багшийн хувьдаас энэ удаагийн олон улсын уралдаанд зочин шүүгчээр ажиллаж байгаа гэдгсэн. Тэгэхээр бас өөрийнхөө сэтгэлдлийг хуваалцсан уу гэж хүсэж байна.
Ну, я скажу, что участие в этом конкурсе для меня большая честь. Сидеть с ведущими музыкантами профессионального исполнительства Монголии в составе жюри. Конечно, хочу поблагодарить Басын Хубакшыба за приглашение, ректорат Монгольской консерватории. Впечатления о конкурсе у меня самые положительные, так как, прослушав исполнителей, я пришла к выводу, что обучение в консерватории идет на самом высшем уровне. Монголын одоо мэрэгжил нэгтүүд түүний дотоос Монголын алдартай зохиолчд мөн алдартай багшрын дунд хамт ороод ингээд шүүгчээр сууж байгаадаа бол өндөр сэтгэлтэй байна. Тэгэд энэ намайг одоо энэ уралдаанд урьж оролцуулсан Монгол Улсын консерваторийн захирга болон Басын багшд баярлж байна. Тэгээд энд шүүгчээ суугаад харж байхад бол энэ Монгол Улсын консерваторийн сургалтын үйл ажиллагаа, энэ оролцогчдын тоолох ур чадвар бол маш өндөр байгааг би тэмдэглэхийг хүсэж байна. Тэгэхээр одоо орон орны төлөөлөл болсон эдгээр их хуурчд болон за Монголын одоо нэг хуурчдын хооронд бас ур чадварч гэдэг юм уу одоо ялгаа бас байгаах тийм ээ. Тэр зүйлийг олж харсан болоос онцолж хэлвэл участников есть какие разницы вот допустим китайский как играет китайцы ну участники конечно у них есть отличия каждый исполнитель он во-первых сам по себе индивидуалист ну и конечно накладывает отпечаток на игру это школа. В большинстве своем, конечно, ученики, в основном ученики все Басынху, но они тоже где-то когда-то получали свое начальное образование, поэтому разница есть в игре. Но в целом конкурс, надо сказать, он очень сильный по требованию, так как конкурс имеет целых 3 тура. Ну, это уже говорит о высоком профессионализме проведения этого конкурса. И обязательная программа исполнения, она сразу же показывает уровень каждого исполнителя. За уралдааны даралцагчд бол мэдээж хүн болгон өөр-өөрийн гэсэн өнгө аястай, өөр-өөрийн гэсэн тоолох арга барилтай, өөр-өөрийн гэсэн тоолох ур чадвартай бол ойлгомжтой. Хэдийгээр энэ Басынху багшийн одоо үндсэн шавнер боловч тэр Басынху багштар ирэхээс өмнө өөр мэрэгчлэр өөр багшаар өөр хөгжмөр бас заалгаж байсан гэж би сонссон. Тийм болохоор уралдаанд оролцогчдод бол тоглолтын ур чадварыг харсан ч гэсэн хөтөлбөр заагдсан одоо уралдаанд заагдсан хөтөлбөрийн одоо чанар чансаг харсан ч гэсэн маш их мэрэгчлийн өндөр төвшөнд энэ уралдаа зохион байгуулж байна гэдгийг бол би тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Тэгэхээр бас та Бурайдын хөгжмийн дэд болон дунд сургуульд багшаар ажиллаж байгаа гэлээ. Тэгэхээр энэ хөгжим өөрөө бас танаа сургуульд тийм ээ одоо хүүхдүүдийн дунд бас хэр дэлгэрч хөгжиж байна. Как Бурятия распространяется и хор? Ну, у нас в Бурятии, к сожалению, и хор на профессиональном обучении его нет. В настоящее время в основном у нас это идет как в колледже у нас как дополнительный инструмент, а вот такой школы, как поставлено здесь в Улан-Баторе, этого пока еще нет. Но мы очень надеемся, что наш большой друг Басынху Бакша когда-то подготовит нам своего ученика, и в будущем у нас тоже будет продолжение школы Басынху у нас уже в Улан-Удэ. Тусгайлан мэрэгжлийн их хөрийн анги байхгүй. Энэ дунд сургуульд, Бурайдын дунд сургуульд тэр жижиг хөгжмийн сургуульдч тэр дээд сургуульдч тэр тусгайлан ингээд яг мэрэгжлийн анги нээгдэг байна. Тэгтээ бол одоо Басынху багшийн шавнараас ирээд тэнд бол тун удахгүй
мэрэгчлийн анги нээгдэх баха гэдэгт бол би итгэлтэй байна. Аха. Нэг асуудал манай монголчуудаас их хөр хөгж мөн хөгжүүлэхэд үнтэй хувь нэмэр оруулах гол хүмүүс нь өөрсдөө олцоход шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Улаанбаатар театрын удирдаач Эрхэн Баярын хувьдаас их хөр хөгжмтэй хизээнээс холбогдоод одоо хэдэн жилиг бас ардаг гэдэг хэний шав бэ? Коллеж хаад анх контрас хөгжмөр суралцчихж байсан. Тэгээ 2009 онд хөгжмөшин коллежаа төгсөөд төгсчээсээ одоо гөртлөнг ингээл багштай хамт ингээл их хур хөгжмийнхаа хөгжилд хувь нэмэр оруулчихсан наатай ингээл хэдийгээр одоо 4 жил удирдаачаар төгссөн. Тэгээ одоо Улаанбаатар театрын удирдаач шийдэж байна. Удирдаачаар ажиллаж байгаа ч гэсэн их хур хөгжмийнхаа төлөө ингээд баг зэрэг сэтгэл зүрхээ зориулаад ингээд багштай туслаад ингээд дэм болж байгаа Монголын үндэсний урлаг тэр тумаа ингээд цаашлаад бас дэм болж байгаа болов уу гэж бодоод явж байна да. Одоо энэ уралдаанд шүүгчээр ажиллаж байгаа юу? Үгүй. Үгүй юу. Зохион байгуулах комиссийн гишүүн. Ер нь шүүгчийн бүрэлдэхүнд ямар ямар хүмүүс багтж байна? Шүүгчийн бүрэлдэхүнд За ерөнхий сүгчээр нь би өөрөө. За манай сургуулийн захирал доктор профессор Шаруу Царин. За манай сургуулийн уран сайхны удирдагч урлагийн гавц зөвтгэлтэн Пүрүхүү. За их урч хөсөгтөн хамтлагийн ахлагч Монгол улсын гавц урлагийн гавц зөвтгэлтэн Ариун Болд. Үндэсний урлагийн театрын уран сайхны удирдагч ерөнхий удирдагч урлагийн гавц зөвтгэлтэн Буян Баатар. За тэгээд энэ зочин бүрээдийн шүүгч Данитава хатгатаа байна. Мөн Өвөр Монголын хөгжмийн зохиолч Шилэн Хөө гэж хүн бүрэлдэхүүнтэй ингэж шүүж байна. Шүүгээ явуулж байна да. Шүүгчийн бүрэлдэхүүн бол нэлээ өргөн. Өргөн тий. Тэгэхээр сая бас хэллээ зохион байгуулагчаар ажиллаж байна гэдэг. Тэгээ анх ер нь зохион байгуулж эхлэхэд бас одоо олон улсынхан ямархуу байр суурьтай хүлээж авчи. Олон улсын хөгжимчд айгүй ихээр сонирхож байгаа нь зохион уралдаан эхлээд нөгөө ерөнхий уралдаан гэж болох ч байгаа тава зарлахад бол олон улсын хөгжимчд айгүй ихээр сонирхож оролцсон гэсэн тийм юм төрсэн. Тэгээд явандаа энэ хөгжим маань илүү хөгжиж байгаа юм байна. Илүү олон улсад ингээд контрабас гэдэг олон улсын хөгжим ба ш сонтоо хөгжим. Энтэй ойролцоолохоор тийм контрабас хөгжимчд бас их хөгжим айгүй их сонирхож байгаа юм байна. Энэ юм болохоор бид нэр энэ уралдаан маань нэгдэж олон хоёроос дэш орны уран бүтээчд хөгжимчд оролцож байгаа болохоор олон улс гэж зарлах нь зүйтэй юм байна гэдээ олон улс их болсон баг. Дам мэрэгчлийнхэн тийм насдээс хэддийн хооронд бас байна. Насны ангил 18-аас эхлээл тэгэл чөлөөтэй. Тэгэхээр мэрэгчлийн тэр дундаа яг ингээд онцлохоор нэг зүгээр ингээд нэг сонирхлороо тоглодог шиг юм уугүй тэгээд дам мэрэгчлийнхэн өрсөлд нь гэхээр бас нилийн өрсөлдөөн тэг шүүхэд нилийн хэцүү байгаа болоо гэж бодож байна. Тэгээ өнөөдөр бас дүн гарахад одоо бас аль улсаас энэ тэг тэр нэгдүгээр байрыг бас хэн эслэх бол гэдэг нь их тийм сонирхол татаад байгаа байхгүй юу. Тэгээ ер нь та бас өөрөө ерөнхий шүүгчээр ажиллаж байгаа гэх хувьд бас хүмүүс их ерөнхий баримжааг бас харчиж байгаа хэл та. Одоо ер нь анхны оролцогчаас бол нэгдүгээр шат өнгөрөөд хоёрдугаар шат өнгөрөөд одоо гуравдугаар шат нь гурван хүн үлдээсэн байна. Энэ гурван хүн хөгжимчин бол за морь хор цуулгын ослог хөгжимчин Мөнх Бат Хөд Найрамд Хятад Ард Улсын Хөх хотын хөгжимчин Цайз. За тэгээд Монгол Улсын консерваторийн оюут Төгсхэн оюутан Тэмүүл ингээд энэ гурав хооронд одоо нэгдүгээр байрын төлөө өрсөлдөж байна гэдэг явна да. Аа. Хоёр Монгол их хурч нэгтгэдэг их хурчлаа юм тийм ээ. За за тэгвэл өнөөдөр бол та хэдийн манай хувьдас их хэцүүл даваа. Хамгийн хариуцлагатай. Тийм байна. Хариуцлагатай. Бас нэг талдаа хэцүү нэг талдаа мэрэгчлийн сүгчнэрийн хувьд бол амархан зөөж болов. Аа. Тэгэхээр манай энэ хэлэхэд манай энэ сүгчд бол одоо жишээлхэн бол шаруцрын багш гэж өөрө төгөл төр хуурч яг их хорыг бас зөөрсдөг хоёр хөгжим. Тэгтээ бол нэг мэрэгжлийн талаасаа бол маш сайн сүүж. Ер нь сүүгчтэй бүрэлдэхүүн бол маш сайн цогсаан гэж би хөвдөө бодож байна. Ер нь хэ сүүгч. Яа харахгүй тийм ээ. Дөрөв хэлсэн хүмүүсийн нэрнээс сонсоход бол бас өнөө цагийн л хөгжмөр бол алдарсан хамгийн том авиатнууд л явж байна шүү дээ. За тэгэхээр танаас онцолж ярмаар байна л да. Та бол ингээ их хөр хөгжмийг Монгол улстай аль хэзээ таниулчихлаа. Тэгээ одоо бүр ингээ хоёр дахь олон улсын их хурал одоо нөгөө уралдаана хийчлээ. Тэгээ цааш та бас хідэн жилийн хугацаатай яа зохион байгуулах гэсэн бас төлөвлөгөөтэй байна.
Угаса энэ уралдаан бол 4 жилд нэг удаа зохион байгуулагддаг гэдэг ингээд бүр анхнаас адын төлөвлөгөө. Бүр ингээд 25 4 жил тутамд тий. Тийм ч учраас 19 4-г нэм өнөөдөр 23 дахиад 4-г нэм 27 гэж явна. Тэгвэл надад зүгээр дотор миний хувь дотроо бол би ирэх дараагийн уралдаанаас ч юм уу түүний дараагийн уралдаанаас ихур контрбасчтын олон улсын уралдаан болох юу гэж бид тэгж тий бодлоо. Өнөөдрийн хувьд бол нэхүүрийн одоо хөвзөө гатгаад тэрхүүн гээд ихүүрийн одоо холбооны тэрхүүнийхээ хувьд энэ бодлоо бол тэгтээ би энэ тэрхүүлэгчтэй хэлээг байгаа зүгээр дотроо бол тийм бодолтой байна. Тэгвэл бас өшөө өргөн болох болов уу гэж бодож байна. Заавал олон улсын гэхгүй яг нөгөө Монголдоо ингэж зөвхөн байгуулах юм бол хүүхдүүд ч тийм багасаа сурах хүүхдүүд. Монголд бол угаасаа ин гэрээгээ гээд манай бас нэг сав боожогийн санаачлагтайгаа тийм уралдаан цохон болгож байгаа. Тэр дээр жижиг хүүхдүүд орон тэр уралдаанд ороод тоглолтой. А энэ уралдааны хүрээнд манай жижиг хүүхдүүд бол пистол гэж бас байгаа. Тэр пистол болоод тэгээд бид нэг зүгээр тоглоод өнгөрсөн байлтай. Тэгээд жижиг хүүхдээ бас хайж болох. Харин тийм шүү тийм ээ. Бид нар ч л гол нь ингэж өс томорж ийм өвлж уламжилж авч явах хүмүүс шүү дээ тийм ээ. Тэгэхээр та контрбас хөгжмийн тухай бас сайхан дэлгэрүүлж ярил. За контрбас хөгжмийг бол би ч одоо нэг өөрөө нэг сонин тийм хөөцөө та байна. Яруус энэ болгоныхан анхдагч гэдэг чинь би уг нь алгаа болтой юм байна. Тэгвэл энэ Монголын одоо анхны Монгол багш болж байгаа. Надаас өмнө бол дандаа зөвлөлтийн тухай үе зөвлөлтийн мэрэгчлүүд ирж багшилдаг байсан. За би өөрөө бас Орос багштарын хөгжим үзэгтээ сураал 5 дугаар ингээсээ. Тэгэл төгсөөл хаашаа Москвад очиж 7 жил сураал. Эргээд ирэхэд бас зөвлөлтийн мэрэгчлээ ажиллаж байсан. Тэгэл тэр хүн би ирээл тэр хүн буцаал. Ингээд Монголын анхны одоо Монгол контр бас мэрэгчлэлтэн багшаа гэж 1983 оны 9 сарын 1-нд тийм цаг ажилдаа орж байгаа. Түүнээс хойш одоо олон жил өнгөрч тээ. 40 гаруй жил болж байна. Тийм ч учраас одоо миний ухамсарт бол бадагт би одоо нэгэн тийм анхны гэдэг ингээд ийм сайхан мэрэгчлэлтэн багшаас энэ хөгжмийг өвлөн авч сургаж байгаа юм чинь яа одоо аль болохоор би чанартай сургахыг түгэн дэлгэрүүлж байгаа хөгжим энэ хөгжмийн бүр одоо сайхан нийт түгэнд таниулах тал дээр бол их ажил хийе л гэж дотор бодож явдг байсан. Тэгэл тэрнийхээ хүрээнд л их өөр контрастай холбоо байгуулсан юм байна. Ер нь бол тийм. Я харахгүй тэгэл их хөр хөгжим контрбас хөгжим гэл ярингууд бас хүл гэж хэлдэг тийм ээ. Я харахгүй нүгээр бол та алдарсан хүн. Тэг өнөөгийн одоо Монголын энэ урлагтаас хийж бүтээж байгаа зүйл бол я харахгүй их аа гэдэг нь бас мэдгэж байгаа. Тэгэхээр их хөр хөгжмийн одоо энэ уралдаан маань өөрөө ингээд 4 жил тутамдаа зохион байгуулагдана гэдгийг үзэгчд маань ойлголоо. За 4-5 хоногийн хугацаатаагаар ингэж эхлээд өнөөдөр шилдэгүүдэд тодруулна гэдэг юм уу айл та бүхэн маань мэдэж авсан баг. Тэгээд илүү бас энэ уралдааныхаа тухай дэлгэрүүлж та зохион байгуулагчид зүгээс ярьж өгөхгүй юу? Их хөр хөгжим бол багш дүр хэлээ 60-70 жилийн түүхтэй сурах танхимын сургалт үзээд манай багш үндслээ 87 оноос ингээд үндслээ явж байна. Өнөөдөр их хөр хөгжим гэдэг холбооны гихөр контрас хөгжимчдийн холбооны хүмүүс маань ингээд гихөр хөгжмийнхаа төлөө зүтгээд ингээд гихөр хөгжмийн хөгжимчдийнхаа чадрыг дэвшүүлэх гэдэг уралдаан цохон байгуулад ингээд явж байгаа маань нэг талаараа гихөр хөгжимчдийгаа ингээд дэмжиж байгаа гихөр хөгжмийнхаа төлөө юм шиг боловч энэ бол цаашлаад Монголын үндэсний урлаг үндэсний хөгжмийн төлөө маш топ хүн нэр бидэнтэй зэрэгцээд бид нар анх 17 онд 18 онд юу гихөр хөгжим зориулсан цохол бүтээлийн уралдаан гэж зарлж байсан. Тэгээд түүнээс хойш ингээд дараа нь цохол бүтээлтэй болоод эхлэхсийнхаа дараа нь хөгжимчдийн хооронд уралдаан цохон байгуулаад ингээд 4 жилийн өмнө ингээд явсан. Ингээд цааш цаастаа бид нар багваагаар ингээд зүтгээл ингээд хөгжим хөгжүүлж байгаа юм шиг боловч хүн арахад за энэ хөгжимчд энэ үндэсний хөгжмийн усуд их ураал яриад байна гэдэг юм шиг бол Монголын урлагт бол маш их хувь нэмэр олж байгаа. Монголын орчин цагийн үндэсний найрлын хөгжмийн гол үндсэн суур одоо суур хэр хүмүүс зүгээр суур биш одоо хундамын авч авдаг хөгжим бол их хөр хөгжим байгаа байхгүй. Тэгээ энэ хөгжмийнх ингээд их хөр хөгжим ингээд сурталч байгаа мань Монголынхаа үндэсний урлагийн үндэсний хөгжмийг сурталч байгаа. Багш дөрвөн хэлдэ бас контрбас хөгжим болохоор симфон арил хөгжмийн сонгодог хөгжмийн үндсэн суур. Тэгэхээр бид нэр суурэ бид нэр сайн тайхан бол цаашдаа Монголын үндэсний хөгжим сонгодог урлаг маань Монгол манд матрах хайл гэж
бодчихын да. Маш сайхан тайлбар юм тийм ээ. Тэгэхээр сая бас хэллээ л дээ нөгөө нэг Монголын одоо энэ хөгжмийн зохиолчд те ялангуяа энэ зохиол бүтээлүүд дээр ер нь их хуур хөгжим контрабас хөгжмийн одоо энэ одоо хөгжмийн хэсгээс ер нь хэр ордог. Миний мэдхийн лав хүмүүс их хөвчлэн гитар те бас одоо гитар өөр юу гэдгийг морин хуур, төгөлтөр хуур зэрэг дээр л хөвчлэн хөгжмөө зохиодог ийм байгаад байна л да. За наадах чинь сая дөнгө саялаа бид нар нөгөө 16 он талбайгаа байгуулад за одоо тийг нэгэн талбай байгуулсан чинь зүгээр нэг албаа байгуулчаа зүгээр суугаад байх юу хийх үү гэсэн эхний ээлжинд одоо бид их хурц оруулсан хөгжмийн зохиол бас бага байна ганц хоёр хаан байна тийм болохоор их хурц оруулсан бүтээлийн хөгжмийн зохиолчдын дунд их хурц оруулсан бүтээлийн уралдаан зарлаагээд тэгээд нэлээд өндөр шагналын сантаа тохоо үүтэй тэгээд зориглоод хэдүүлээ бүтээлийн уралдаа 2017 он зохион байгуулсны үндсэн дээр одоо яг их хурц оруулсан бол 10 хэдэн том жижиг том хэлбэрийн зохиолтой болчихсон. А одоо тэгээ түүнээс хойш бол зохиолууд бичгдээл байгаа. Яг их хурдтай зориулээд урд нь бол эннээс өмнө бол анх ер нь өсөж байхдаа бол их хурд бол яг одоо ямар ч зохиол бүтээл байх. Тэгээд намайг би ч нэг контрабас хэлсэн багшгүй. Ба энэ одоо Монгол ийм их хурд хөгжимчээ одоо энийг ажил тэр үеч социализмын үед бол захирал бол тушаал болгодог. Тэгээд захирлын тушаал хийгээ бол тэгэл контрабасгаа хөөхдөд их давхар хичээл цаагаад. Тийм маягаар явж гисэн контрабастайгаа хамт эхөр маань анхлаад нөгөө эхөр контрабасаа сүйдээ бол эхөрийнхөө ингээд одоо бус контрабасанд зориулсан болон бус ардын хөгжмөнд зориулсан бүтээлүүдийг ингээд хөрвүүлээд бичээ зарим нь өөрө дасгал итүүдээ өөрөө зохиогоод одоо ингэж явсаар байтал бол ийм бүхэл бүтэн бас сургалтын тэмх юу бий болж өгсөн л дээ хэрэглэхдүү бүтээлүүдийн цом. Тэгээд төвний үндсэн дээр бол одоо их хурц оруулсан бол номнууд бүтээлийн номнууд хэвлэгдэн гараад одоо 3 ном хэвлэгдчихэд байна одоо 4 5 дахь нь одоо гарах гэж тавьж байна. Тийм утгаар Монголын одоо таны төрөөч хэлснээр гитар төгөлдөр урт зориулсан биш одоо их хурд зориулж бас хөгжим зохиож байна Монголд хөгжим зохиолч гэдэг. Ааха. Өөрөнгө гэсэн зохиол бүтээлтэй болж байна гэдэг тийм байна. Тийм байна. Ааха. За тэгээ нэвтрүүлгийн маань цаг бас өндөрлөх төгсөж байгаа учраас олон улсын бас шүүгчээсээ өнөөдрийнхэн сэтгэлийг бас асууя гэж бодож байна. Тэгээ өнөөдөр бас яг нэг шүүлтэй гарах чаа хэр догдол сандралтай байна энэ тухайг нь сонсмаар байна. Тэгээ бичлэг нэг сэвэд нэг шнээ. Тамаш төсөөд нэ санаа башлаад нэ. Аа. Так визури. Ну, сегодня, конечно, будет большая битва финалистов. Я думаю, что это будет вот второй тур. Он был уже намного дерзче, ну как боевой дух был выше у тех, кто хотел прямо победить, как бы выйти. А третий тур, я думаю, будет очень жарко. Предвкушаю услышать великолепную игру. Ты өнөөдөр бол одоо энэ их хурцтын донд бол том тулдаа болно гэж би бодож байна. Ягаад гэвэл нэгдүгээр баримтлахын тулд хүн болгон хийчихээн. Тэгээд тэр тулдааныг бас нэг талдаа сүүх хэцүү нөгөө талдаа тэр толдоо нэг бошоо гарах юмсан гэж бодож байна те. Ааха. Тэр шагналын сангийн хувьд бас ямар байна? Шагналын сан нэгдүгээр байр нь $1,000 Америк. Хоёрдугаар байр нь $800. Гуравдугаар байр нь $600. Тэр холбооноос өөрөөсөө санхүүжилтэй гаргаж ийм энийг бас яаж бүрдүүлж байна? Ер нь бол ерөнхийдөө бол холбоо тэгээд соёлын амнаас бас баг зэргийн мөнгө өгнө гэсэн. Тэгээ ер нь л ихэнх нь бол одоо их өөрийнхөө албанаас та тэгэл андуулагчд байна. Ивент тэтгэгчтэй интерес бас тусгандаа. Уул нь бол яг сайхан төрөөс бас дэмжлэг үзүүлээд явах юм бол улам л хөгжөөл энэ уралдаан маань бүр илүү өргөн цар хүрээтэй, шагналын маань бүр өндөрсөө явчих боломжтой байгаа ш, тий. Тийм цааш нь бол цаашдаа бол төрөөс бас энийг ивент дэмждэг болох байхаа гэдэг би итгэдэг. Бас манай Монгол орн үргэлж юм
одоо юу их эдийн засгийн хүнд байдалд байхгүй байх гэж бодож байна. Цааш та одоо сайхан цаг ирнэ байхаа гэж бодож байна. Тэгээ яхаарахгүй. Тий, аха. Бид нар ч өөрсдөө нөгөө нэг уралдаан шоу тэмцээний зохион байгуулалт телевиз ухраас шагналын сан гэдэг зүйл их чухал байдаг гэдэг нөгөө маш сайн мэддэг учраас та хэдийгээ бас хэрхэн бүрдүүлж байна гэдэг асуулт байна л да. За тэгээ та бүхэнд маш их баярлалаа. Тэгээ өнөөдрийн шүүлт мэрэгэн байх болтугай бүр үнэхээр бас энэ гайхалтай ажлыг Монгол Улстай зохион байгуулж аваад маш их баярлалаа. Тэгээ таны оруулсан хувь нэмрээр маш олон шавь хөглөгдөж байна. Наад захаас одоо ингээд зохион байгуулагч болсон тий. Ингээд тэмцээнэ хийгээс оож ин гэдэг бол бас их бахтам сайхан байна. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Танаа телевизийн хамтлалд бас баяр хөөргийн ив сайга нэвтрүүлэх хийдэг. Энийг бол бас миний ойлголтоор бол Монголын үзэгчд бол нэлээд сонирхдаг байхаа гэж бодож байна. Би ч өөрөө сонирхдаг. Тэгээ энүүгээр бас орсон дэх хов цай, аз жаргал хов цавсан гэж бодож байна. Бас нэг дорсомж юм да тийм ээ. Тэмцээнээрээ бас ингээд нэвтрүүлэхт орчин гэдэг чинь тийм. За тэгээд өнөөдөр үзэгчтэй Монгол Улсын консерваторийн их хуур контрабас хөгжмийн багш профессор Баасан Хөө болон Оросын Албаны Улсын Бурятийн хөгжмийн дээд болон дунд сургуулийн багш, олон улсын их хуур хөгжимчдийн уралдааны зочин шүүгч Дани Тава, Улаанбаатар театрын удирдаач их хуур хөгжимч Эрхэн Баяр нар оролцож бас та бүхэнд их хуур хөгжмийн олон улсын 2 дугаар уралдааны тухайс мэдээллийг хүргэлээ. За өнөөдөр бол за шийдвэрлэх шатанд буюу финалийн шатанд за 2 Монгол болон 1 Хятад хөгжимчин маань тунаалцсан маань. Тэгээ өнөөдөр я харахгүй эдгэр хүмүүсээс нэгдүгээр байрыг эзэлж за тэгээ үлдсэн хэд маань бол 2-3 дугаар байрандаас орхон тодорхой алхах нь. Тэгээд үзэгч та бүхэн өнөөдрийнхөө кофе цай нэвтрүүлэгтээ хамт ирсэн маш баярлалаа. Үргэлжлүүлэн нэвтрүүлгээ хүлээвч үзээрэй.